санахад өнөөдөрч нүдний өмнө харагдах 2008 оны Бээжингийн Олимпийн торгон агшин. Энэ баярт мөчийн өмнө Улаанбаатарт сонгуулийн дүнтэй санал нийлээгүй иргэд үүмэн самуун дэгдэж 7 сарын 1-ний гих хар өдөр хуягт танкууд хотоор холхин төр иргэд рүүгээ гал нээсэн аимшигтай үйл явдал болсон. Энэ үеэр 5 залуу харамсалтайгаар амиа алдсан. Намууд нэгэнлүүгээ нуруу нуруугаа харуулж монголчууд эвдрэлтсэн айсан тэр өдрүүдийг найдангийн төвшин баяр эвлрүүлэн тэр хорсол бухимдлыг дарсан юм. Монголчууд нэг нэгнээ тэвэрч төрийн гурван өндөрлөг талбай дээр согтуугаарж ирж баярлцгааж байла. 44 жил хүлээсэн олимпийн алтан медалийг найдангийн төвшин баяр монголчуудад эвнэгдэл, бахархал, омогшилтой нь бидэнд авчирч өгсөн юм а. Төвшин баяр аваргыг медаль аварч олимпийн аварга Монгол улс түүхэндээ анхудаа олимпийн аварга гэдэг энэ нэрхэн үнэтэй цолыг авч байх тэр үед Монголын одоо бараг дотоодын дан гарахад хайшаа юм болж 7 сарын 1-ний хүндсэн үйл явдал болоод байж хаад бүгд намууд тал тал тийш харцсан үндэсний бараг дан гарах гэж байх үед үндэсний хэмжээнд эвлэрэл үүсгэсэн хүн бол энэ гав ясав. Улс төрд орж төр түмнийхээ төлөө үнэнчээр зүтгэхээр шийдсэн олимпийн алтан мөнгөн медальт Монгол улсын хөдөлмөрийн баатар өнөөдөр бэлтгэл сургуультай тасалдуулахгүйгээр хийж явна. Сонгуулийн сурчлагаа эхэлсэн энэ цагт өдрөн сонгуулийнхаа ажлыг хийгээд шүнэн бэлтгэлээ хийсээр шахуу хуваартайгаар ажиллаж байна. Баянгор аймагт шүний 1 цаг болж байна. Бидний ард бол олимпийн алтан мөнгөн медальт төвшин баяр аварга маань бэлтгэлийнх одоо өмнөх би халаалтыг хийж сагс тоглож байгаа. Төвшин баяр аваргын тухайд энэ жил бол сонгуульд хүч үзэж байгаа гэдгээрээ онцлогтой. Гэхдээ энэ ажлынхаа хажуугаар бэлтгэл сургуультай инхүү базгасаар байгаа юм. А ер нь бол уулзалт хийгээд сумдуудаараа тороод явж гээд тэгээд ард иргэд бас сайхан хүлээж авч байна. А мөн хажуугаар нь олимпийн бэлтгэлээ базаагаад хөдөө орон нутгаар хагаарт гарч ирээд мал хуйтай. А мөн энэ зал маш сайхан зал. Шин сумын маань зал ийм том заалд ирснийх бас бэлтгэл сургуультай базаагаад л явж байна да. Та бэлтгэл хангагч нартайгаа явж байгаа өөрийнхөө хүмүүстэй явж байгаа юм. Тий, бэлтгэл хангагч нар болон 5 дамжсантай хамт явж байгаа. Одоо бол 12 10 болж байна шүү дээ. Таны одоо хамгийн одоо том гэх юм уу зорилт юу вэ? Мэдээж одоо 12 гэдэг маань эрэгийн цагаар бол өдөр болж байгаа. Тийм учраас бас шинээр бэлтгэл хийгээд байгаа да цаг ингэж нөгөө цагийн зөрүүндээ тааруулж гэх юм. Ингэж хийж байгаа нь бас тохироо танил та өдрөөр ажилтаа шөндөө бэлтгэл хийгээд ингээд явж байгаа. Мэдээж эрэг олимпиад медаль авахын төлөө хичээ. Төвшин баяр аварга өөрийн бэлтгэл хангагчтайгаа явж байгаа. Тэд аваргынхаа бэлтгэл сургуультыг базааж олимпийн тэнгэрт Монгол улсын төрийн далбааг дахин намруулна хэмээн зорж байгаа юм а. Бэлтгэл хангагч гэдэг жил гарсан болж байна. Тий. Бэлтгэл бол тасалдахгүй сайн бэлтгэлээ базаагаад явж байгаа. Харин Баянхангор аймгийн иргэд олимпийн аварга маань дахиад амжилт гаргаж түмэн олноо баярлуулна хэмээн итгэж яваагаа энэ үеэр хэлж амжилт хүсэж байгаа юм. Энэ хүнд бол итгэдэгэ. Энэ хүн дөрөнд нь Бээжингээс алтан медаль авчирсан, дараа нь Лондоноос мөнгөн медаль авчирсан. Би үүнд итгэдэг. Монголчууд бүгд итгэл найдвар тавьж байгаа. Одоо энэ оройгийнхоо олимпиад амжилттай оролцоод төрийнхөө далбааг дахиж бас олон улс дөрвөнө гэдэгт би бол итгэж байгаа. Тэгээд энэ аврагтаа амжилт хүсье. Тэгээд та бэлтгэлээ битээ тастаарай. Одоо энэ олимпиадд амжилттай оролцсон Монголынхаа далбааг өндөр түрхэж ойлгчил. Хүсье та. Баянгорын хүн биш. Болгоны хүн гэж байгаа. Энэ бол болгоны хүн биш. Монголын хүн тийм ээ. Монголын ард түмнийг бас эвлэлтэн нэгдүүлсэн 2008 оны 7 сарын 1-нд ард иргэд бас айцсан байдлаар явж байхад 8 сарын 14-нд монголчуудын төрийн гурван өндөрлөг гарч ирээд Биацтай ерөнхийсэд Биацтай ерөнхийлөгч бүгд ингээд ард түмэн мэж байгаа. Ийм бол эвнэгдлийн баталгаа болсон ийм сайхан хүн бас нутагт маань дэвшиж бас ирж байгаад бүр бэлгшээж байна. Тэгэхээр энэ хүнийг болоо дэмжиж оролцсноо. Тамирчин хүний төсвөр төвчээр ур ухааныг харуулж яваа олимпийн аварга инхүү хонгор нутгийнхаа сум багаар тойрсоор байна. Түүнийг төмөн олон алт цэнхэр хадгаад дэлгэн азаа буурлууд ерөөлөө хайрлан ухтаж байгаа юм. Монголын бахархал дэлхийн хүү инхүү төвшин баяртаа монголчууд итгэдэг бас түүгээрээ бахархдаг.